ажлын хэсэг байгуулагдаад байгаа билээ. Тэд алдагдaltaй ажиллаж байгаа бүх хүмүүсөө төр салгах ёстой гэсэн нэгэн ойлголтод хүрээд байна. Харин засаглалыг нь сайжруулах компаниудын тоонд эрчим хүч дулааны салбарынхан багтсан байна. Монгол Улсын төрийн өмчө болон төрийн өмчө оролцоотой 100 орчим аж ахуй нэгжүүлэлт ажиллагаа явуулж байгаагийн 46 нь алдагдaltaй ажиллаж байна. Нийт алдагдлын хэмжээ жилд 54 төгрөгөөр хэмжигдэж байгаа юм аа. Зарим компани байгуулагдсанаас хойш алдагдaltaй ажиллаж байгаа бол зарим компани өргөдгөх шинжилтийн холбоотойгоор алдагдал үүлээжээ. Үнийн зохицуулалтаар хүчээр төрөөс барьж байгаагаас үүдэн алдагдaltaй ажиллаж буй компаниудаар эрчим хүч нөөцийн салбарынхан багтаж байна. За ялангуяа төвлөрсөн компаниуд дээр энэ аудитын хураа гэдэг асуудал байгаа юм байна л да. Ханс тууцэг шүү дээ ахлах. Энэ аудитын хураа нь бол өөрөөсөө тухайн компаний бүс хөдөлгөлд дотоод аудитын нэгжээр дамжуулж дахин тавих тогтолцоо бүрдүүлэх гэж байна. Ер нь одоо энэ одоо өнгөрсөн 14 оны тайлан болох гарсан байгаа бох энэ компанийн хувьд. Тэгэхээр ерөнхийдөө төвлөрсөн хураанд энэ аудитын тайлан, аудитын хурааныхаа тайлан, үйл ажиллагааны тайлангийнхаа мэдээллийг бас өгч байгаа. Энд дээр нь бас анализ хийж үзэж байгаа. Дэрэс нь төрөмж компани гэдэг бүх засаглалуудын үнэлэх үнэлгээний шалгуур гэж гараад ус үнэлгээ хийгдэж ерөнхийдөө явж байгаа. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа төрөмжд компаниудаас 19-ийн шууд товчлох боломжтой гэсэн дүгнэлтийг гаргаад байгаа. Урьдчилсан судалгаагаар Монгол Улсын эдийн засгийн онцлог тохирсон байдлаар компаниудыг 3 ангилж 62 компаний жигсаалтанд хамруулжээ. Компаниудын төлөөлөл өдөрдох зөвлөлийг 100% өөрчилнө. Тэгээд ингээд төрөмжд компаниуд ингээд хараад байхад зарим компанид бол юу гэдэг юм өөрчлөлт нэлээхтэй байна л да. Ялангуяа эрчимчний компаниуд үн тариф нь одоо зах зээлээс хамаагүй доор хямд байгаа учраас тэр компани тодорхой хэмжээгээр зардлаа нөхөх боломж байхгүй байна гэдэг асуулт гаж ирдэг юм. Ийм учраас ганцхан гүйцэтгэл ганцхан найрж явахгүй ш, үржилснэр бас түүний одоо төлөөллийг хэрэгжүүлэх төрийн байгууллага оролцоо. Дээрэс нь одоо хараалт босгох зөвшөөрлийн юм бол оролцоо асар чухал байгаад байдаг. Ховчлох компаниас 40 нийгмийн хариуцлага болон салбарын бодлогыг хэрэгжүүлэх ангилалд багтаж байгаа бол 20 компани салбарын бодлогыг хэрэгжүүлэгч ашигын төлөө гэсэн ангилалд хамаархаар байна. Үлдсэн 2 компанийг цэвэр ашигын төлөө гэсэн ангилалд хамруулж байгааг төрийн өмчийн орноос мэдээлж байгаа юм аа. Харин санхүүгийн зөвлөхөөрөө удирдах зөвлөлийг нь өөрчлөх замаар компаниудыг дэмжих ёстой хэмээн үзэж байгаа юм аа. Нэгц үлийн бэлтгэсэн мэдээлэлээр хөтөлбөр үргэлжлүүлээ. Энэ онд бид 3 саяула болох таатай.